чуулай ремэр бэрэвэшин тэгсэн модлоо доржишин гивийн дамжид овоогийн рему шиндүүд дамбаржаа гэн. За чуулай рему бэрэвэшин усан дотор одоо зураг зурж байгаатай адилхан тэгсмийг дариут нь бол хилэнцийн сэтгэлийг бол дариут нь тохирж үлдэх хэрэгтэй. Хүнд хилэнцийн буруу муу сэтгэл төрөх юм бол түүнийг бол бушуухан одоо алга болох орхих нь зүйтэй юм а гэж. Усан дээр зурсан зураг биш. Усан дээр зураг зурхад одоо хэр удаан тогтдох вэ? Тэгээд тэр хүн тэр дараа урсаад л явчих нь уцаад иргээд одоо ямар нэгэн ор мөр үлдэхгүй шүү дээ. Түүнтэй адилхан аливаа зүйлсээс сэтгэл таагүй нөхцөл байдлаас үүсэж байгаа хилэнцийн сэтгэл бусдыг одоо мууш ах гомдоох гэдэг юм уу? Ус хонзон одоо үрлэх байдаг юм уу? Ийм муу хідэнцтэй сэтгэлийг бол усан зурсан зураг мэт дариухан орхихын зүйтэй юм а гэж. За ер нь ном дотор их олон таа гардаг шүү дээ. Би тийм одоо хилэнцийн муу сэтгэлийг бол битгий одоо хадгалжээ. Түүнийг бушуухан орхих нь бол алстан чамар байдаг юм гэж. За буйны тангаргыг чулууны зураг мэт баттай үлдээ гэж. За харин буйнтай сайн үлийг хийя. Бусдад сайн сайхан зүйлийг одоо тус хүргье гэсэн ийм одоо дам бодсон тангаргалсан эргээд одоо хариу сайхан тус үүлэг хийнтэй гэж ингэж одоо сэтгэлдээ болсон зүйлээ бол харин мартчилгүйхэн шиг тэрийгэ бүр чулуун дээр зурсан зураг шиг баттай гэж үлдэх хэрэгтэй юм аа. Чулуун зурсан зураг гэдэг бол тийм олон зуун жил одоо байж байгаа шүү дээ. Түүнтэй адилхан хэрэгтэй юм гэж. За өмнө ч гэсэн одоо бидний ном дотор бол одоо гарч ирсэн. Ер нь бол аливаа юмсын учир утгыг сайтар танин мэдсэн тийм мэдлэгэн дээр суурилсан сүжиг гэдэг бол их баттай үлддэг юм а гэж ингэж бүхэн номд бол гардаг. Тэгэхээр аливаа юмсын учир утгыг мөн чанарыг сайтар танин мэдэх хэрэгтэй. Тэгэхээр танин мэдчихэд мэдлэг суурилсан тийм сэтгэл сүсэг бишэл гэдэг бол маш чухал зүйл юм а. Тэгэхээр учир шалтгааны мдээгүй сүсэг гэдэг бол түн тогтсон одоо итгэл үнэмшил гэдэг бол дамлаа давийн пүргүүш ингэ шаврын татгсан одоо гадтай айлхан шавртай газар атгсан чигтэй газар атгсан гадс бол тэгээд унчдаг шүү дээ. Тэтэй байж чадахгүй. За түнтэй айлхан гэж ингэж бол олон гардаг. За мөн одоо бодисотой хүмүүсийн хүний гэдэг хэлсэн үг гэдэг бол чулуун дээр битсэн зургтай айлхан байдаг юм гэж нэг зэрэг номон дотор бол энэ таар олон гардаг. За сэтгэл сайн болвос ертөнцийн ажил бүхэн ч гэсэн номд ороод юм уу гэж. За хүний өөрийн сэтгэл зөв сайн байх юм бол ертөнцийн хийж байгаа ажил ч гэсэн номд ороод ном болж өгдөг а гэж. За ном болно гэдэг юу гэж нэгтэйгээ зэрэг хүний сэтгэлд одоо зөв дадал зөв одоо ул мөр үлдээж байх юм бол түүнийг бол ном гэж хэлдэг. Ном гэдэг бол хүний сэтгэлд байгаа зөв зөвтэй сайн чанарыг бол ном гэдэг юм а гэж бид хэлсэн шүү дээ. Ном гэдэг нь сэтгэл дурхсны хэрээр хэмжигддэг зүйлээ гэж. Түүнтэй айлхан сэтгэл сайн байх юм бол ертөнцийн ажил бүхэн номд ороод моо гэж. Зүгээр одоо ажил албаа хийж байгаа ертөнцийн юм хийж байгаа гэсэн зөв сэтгэлийн үрээр тэр зүйлс бол ном болж одддаг юм а гэж. Ховоон ч өдчөө гууж ялгын үс гэсэн маш их өндөр уулын ороод одно шүү дээ гэж. За гууж ялгын ус муу хотгийн ус бол өндөр уулын ороод гарна гэдэг бол амаргүй ээ. Гэхдээ тэр гарах бол байна. Яаж авах вэ гэхээр ховоон чүтээс савнд хийгээд ховоогоор татаад тэгээ савнд хийгээд ингээд одоо хүн ууланд гарах уул өндөр ууланд авирахтаа ууйгээд аваад явах байх нь байна шүү дээ. Цэвнтэй айлхан гуужалгын ус ч гэсэн өндөр уулын ороод гарах байдаг юм. Цэвнтэй айлхан хүний хийж байгаа зүгээр ертөнцийн одоо жирийн үйлч гэсэн сэтгэлэн зүв байх юм бол ном болдогч товчор байна шүү гэж хэлж. За тэгсэн бодлоо доршинжээ. Гэвийн дамжууд аваа юм хин. Шиндү тэвэ резер сонгоч. Сойчин дэмбийн бобичу шиндү тэвэ резер сонгос. Маш их өндөр уулын ороод шодддаг юм аа. Зовор ламбра гончлоо. Лопуг дадна жисм дөөгч гол нь голчлон үүлийн үргийг жохог дээр оюуныхан одоо мухартан гэж оюуны мухрыг даадаг бас сансан юу бүхэн бүтнэ. За энэ бурхны сургаал ном юм болохтойгоо зэрэг үйлж гэхээр гол нь бол ламбра гэж үүлийн үр гэдэгт бол маш их хэрэгтэй гэдэг. Манай муу юм хийх юм бол зовлон бий болно, сайн зүйлийг хийх юм бол амгалан жаргалан бий болно гэдэг. За тэгээд үүлийн үр гэдэг бол бас бүдүүн нарийн олон янз бид
бүдүүн тамаас ахуулаад машид нарийн үүлийн үр. Эдгээр нарийн үүлийн үрүүдийг одоо сэтгэл итгэмжлэгч хуудээ дууруудчихсан ном сургаал тэрэг үлдэж байгаа бурхан. За тэр номын ёсоор явж байгаа хуурга эдгээр бүгдэд одоо оюуныхан мухрыг даатгаас үнэхээр чин сүчгтэй даатгах чадах юм бол юу сансан хэрэг бүхэн бүтнэ гэж. Энэ тэндээс ямар нэгэн одоо эд чидрийг бүтээнэ гэсэн үг шүү. Өөрөө тэр гарт өөртөө бий болгож байгаа зөв санаа зөв одоо сүсэг бишрэл итгэл бишрэлэн тэр хүнийг зөв замд нь хөтлөөд явж байгаа. Ийм зүйлийг бол хэлдэг ээ. Ер нь бол бурхны сургаал ном болвол эхлээд өөрөө зөв бай. Тэр зөв үйлдлийнхаа төлөө хүн хичээ. Тэгвэл одоо түнд чинь боломж тосломж бурхны одоо аврал итгэл бий болно гэсэн ийм санааг ер нь хэлдэг шүү дээ. Жишээлх юм бол одоо жишээ нь үлгэр байдаг. Бурхан баг шав нарийнхаа хамт одоо явж байлаа гэх. Тэгээд нэг тариачин хүний үхэр нь одоо жалганд унчихсан. Тэгээд гарахад одоо туйлын боломжгүй боловч тэр хурцчин хүн бэр үхрээ гарах гэж хичээнгүүлэн оролдож байсан. Тэгээд түүнийг бол бурхан багш ирээд бусад одоо шав нартаа толгоороо дохоод ингээ бүгдээрээ туслаад тэр хүний үхрийг бол гуугаас гаргаж өглөө гэж дахиад цаашаа явж байтал яг ижлэхэн тохиолдол болоод бас нэгэн хүний одоо үхэр нь одоо жалганд унчихсан. Харин тэр эзэн бол юу ч хийхгүйгээр уйлж суусан гэж. Тэгтэл бурхан багш тэр хүний хажуугаар цааш явсан. Ингээ нэг шавь нь асуусан. Бурхан багш та яагаад төрөүний хүнд бол тусласан? Саяын хүнд харин та яагаад туссангүйвэ гэж хэлтэгээ зэрэг хэрхэн би яаж туслах вүлээ уйлж юу гэж асуусан гэж. Тэр хүн өөр юу хийж байна тэр зүйлийг л одоо дэмжинэ гэсэн юм санаа юм. Тэгэхээр бол боломжгүй зүйл гэсэн хүн чех юм бол түнд одоо бурхад туслалтаа тэр зүйл одоо өөрийн хийж байгаа зүйл дээр нь одоо хүн туслана гэж. Тэгэхээр уйлж байгаа хүнд бол уйлж туслах юм уу гэж асуусан тийм үг байдаг шиг одоо тийм санаа одоо өндөрөө байдаг. За ийм маягаар болов аливаа зүйлсийг бол ойлгоноо бидний хийж байгаа ч гэсэн тэнд гинтээр ирээд хич хит тус болох биш. Тэр хүний өөрийнх нь зүг зүйдээ ихтгэл бишрэл үйлдэл эдгээр хүн бол одоо аливаа үйлсийг нь санаачлан өсчлэн бүтгэ дутас болдог юм а гэсэн ийм санааг бас бидэнд орчиж байна. Тэнгэрийн хаан бүр хурын дуулаас үр тариаж өмсч болно ургана гэж. За тэнгэрийн хаан номын уг бол хэжэн саяж албаа гэдэг юм уу юм орчуулах юм бүтээлдэт байгаа боловч ерөөсөө хурамс тэнгэр спор усбоваас л гэсэн хурус харагдах юм бол үр тариаж өмсөв хурам. За ертөнцийн эсрэгийн үсний төвд тэнсний бүдгийн үсд төрж байгаа. За энэ юу гэж юм лотон хүнсэн цогт жигтэн цамбын арын мондуу чамбин сагат тарсан дээр дивний димач үдвийн чир дамбийн чөлжин ламбууд юм. Тэгээд энэ юу гэж юм өгтэйгээ зэрэг яг хуу энэ нөгөө нь сүүн зам гэж хэлдэг шүү дээ. Түүнийг хэлж явах шиг байна. Тэгээд тэр нөгөө одоо доторгууд одны одтууд ингээд одоо сүүн зам гэж бид хэлээд байдаг шүү дээ. Хоёр төвтрийн хэрийг уухын тухайд дээдний номын зам татсан гэж. Тэгэхээр бурхны сур ном гэдэг бол ямар очтой гэдэг зэрэг хоёр төвтийг арилгахын уухын тухайд бол энэ сүүн зам одоо од харгийн бүлэг однуудын одоо орд энэ гэж ярьдаг шүү дээ. Түүнтэй адилхан бурхны ном сургаал гэдэг бол за хоёр төвтэй гэдэг бол дэвний нэндов шидэг гэж нисвансын төвтэй хийгээд мэдгтүуний төвтэй гэж нисванас гэдэг энэ төвтөр байна. Бидний одоо уур муух шунал тэргүүтээ элдөө муу үйлсүүд тэр муу сэтгэлүүдийн одоо гарч байгаа төвтөр гэдний зүйл биднийг бол төвтөрлөж байдаг. А нөгөө тал дээр бол мэдгтүуний төвтөр гэдэг нь бол аливаа зүйлсийг бол одоо нарийн бүдүүн бүхэл зүйлсийг танин мэдэхгүй байгаа мунхаг ин одоо төвтгөр ийм хоёр төвтгрийг бол арилгаж яаж бол гэгээр л төрдгэ гэж ингэж үздэг. Үүнийг арилгахын тухай дээдийн номын зам татсан гэж. За одоо ингэж бид нэр чойжиг
номын одоо хэсэг дээр. Ягаад гэвэл бидний энэ ном бол хос ёсны сургаал гэж ажиллаж, ертөнцийн ёсыг гээд номын бүлэг гэж. Ертөнцийн зүйлийг гарч байгаа нэг бүлэг гарна. А номын зүйл гарч байгаа бүлэг гарна гэж. За одоо ингээд бид нэр номын бүлэг гэдэг дээрээ бол хурцирж байна. За усны язуур 7-оос дээд болсон. Усны их нь бол цасан тулсан мэт номч эндэрлгүү хагцсан бурхны зарилгаас гарсан хэрэгэ гэж. За тэр усны язуур дотор бол 7 янзын одоо усыг бол ерөнхийн юм ямар ямар ус байх вэ гэж гээд бол хуваасан. Түүн дотроос хамгийн дээд нь бол одоо цасны ус байсан юм а гэж. Тэгэхээр ус нь жишээлхиим бол хурын ус, цасны ус, гол мөрний ус, булгийн ус, удгийн ус, нуур тойрны ус, далайн ус, модны ус хэмээн ангилсан ба тэдгэрийн ясс болвол ингэж одоо 7 янзын ус байдаг гэсэн. Тэдгэрээс өмнөх нь хойдхоос нь сайн юм бич. Хойдхойд нь өмнөхөөс нь одоо муу юм а гэж ангил. Тэгэхээр яг үг ихээр жишээлх юм бол модны уснаас нуур далайн ус арай илүү байх нь. Нуур далайн уснаас хутгийн ус илүү, хутгийн уснаас булгийн ус илүү, булгийн уснаас гол мөрний ус илүү, гол мөрний уснаас цасны ус илүү, цасны уснаас хурын ус илүү гэх чээтэй. Ингэж одоо дээд усны их нь цасан тулсан гэж байна да. Ер нь хурын ус, за газарт тулсан усуудыг бол 7 ангиллаа гэхэд тэр дотроос цасны ус нь илүү сайн байх нэ. За ингэж зарилгалсантай адилхан цасан тулсан мэт номч эндүрүүлгүүс хагцсан бурхны эндүрүүлгүү хагцсан бурхны зарилгаас гарсан хэрэгээ гэдэг. Номын их гэдэг бол явсаар уруу бурхны сургаалт болдог аа. За цас уулын их бол усны их бол явсаар уруу цас дуулан тулдаг гэж хэлдэг лүү дээ. За түүнтэй адилхан хэлж байна да. Ном гэдэг хүний сэтгэлийг одоо амьдруулах үнэхээр одоо хүний нисвансаас нь салгаад амгалан жаргалтанд хүргэж чадах энэ сургаал бол явсаар бол Бурхан Буддагийн сургаалтай л тулдаг юм аа гэж. Тийм учраас гүн дэлгэр анхааран авлагын 3 зам дараалан буусан хувцсыг бүрэн эндүрлгүү сайн хувдан Тэнгэрийн тавиг болсон мөн гэж. Тэгэхээр бурх сургаал ном гэдгийг бол Бурх Тэнгэрийн одоо харилсан тийм тахлын устай бол адилхан юм аа гэж ингэж хэлж байна л да. Тэгэд номч эндүрлгүү хувцсан. Тийм учраас гүн дэлгэр анхааран авлагын 3 зам дараалан болсон гэсэн мэрэмбэр бавая дэнэ савжэн юмлэнж ламсан мэрэмбэр бавая дамаг чанлаа манурлаа гасан намцад чоёо юм гэж. Ингээд эдгээр нагууд гүн дэлгэр гүн савба жайва гэж та гүнзгий номын аймаг гэж байна гэдэг. Дэлгэр номын аймаг гэж байна гэж савдан дэчин чоёо гүн дэлгэр номын одоо анхааран авлага тэдгээр ном гэдэг бол анхааран авнаа гэдэг маань өөрөө одоо амьдрал практик дээр хэрэгжүүлсэн хинт бол эдэн 3 замд дараалан буусан гэдэг нь 3 төрөлхийдний одоо мөрөөр буусныг хэлж байна уу. 3 хурдны номонд одоо хэлсэн үү ингээд хэлж байна. За 3 хурдны ном гэдэг бол анхдор хурдны ном, дунд хурдны ном, тэгээд одоо лигур ном бүр лэгчээжийн чанхар буюу 3 дахь хурдны ном бол бурхан багшийн одоо том сургаалыг бол ерөнхийд нь 3 зүйл номонд хурдэнд одоо хуваадаг шүү дээ. Агуулгын хувьд эхний ээлжинд бол бас зориг тухайлан зорьсон одоо шамнартай альцсан ном байдаг. За тэгээд бол дунд хурдны ном гэдэг бол одоо сэтгэл төдийтэн зориулагдсан одоо дагаж гарсан гэж. Ер нь бол 3 хурдны номыг дагаад 4 одоо тогтсон тал бол гарсан гэж. 4 том философийн одоо том чиглэл урсгал бий болсон. Тэдгээр нь бурхан багшийн альцсан сургаал номын агуулгын хувьд 3 өөр одоо оюун ухаанд буюу 3 одоо тийм тодорхойлсон одоо тийм зорилтод гэх юм уу тийм хэсгүүдэд зориулсан номуудаас нь үүсээд тэгээ агуу том гүнзгий ном болохтойг зэрэг зүгээр нэгхэн одоо номоор нэгхэн одоо хэлбэрээр бас хүрдгэн байл хүн хүний санаа ондоо өөр за тэгээ бодол өөр тэгэж маш том ном учраас оюун ухааных нь одоо хүлээж авах зэрэг хэмжээд нь таарат ингээд өөрөөр байдаг. За нэг хүний хувьд ч гэсэн эхний одоо ойлгох хэлбэр дунд тавьд одоо явсаар бол бас ойлголт нь өөр болох хэрэг. Илүү одоо гүнзгий ухаантай бол шууд одоо дээд түвшинд нь ойлгоод явах юм. Ингээд ийм 3 зэрэгт дараачилсан одоо буусан ийм өвдсийг бол эндүрггүй авч чадах эндүрлгүй гаргасан сайн хувьтай хүний гэж сайн хувьтны тэнгэрийн тавиг ус мөн гэж. Үнэхээр одоо тэр номыг бол мэдэж хүлээж авч чадах тийм сайн хувьтай хүн
хүнд бол өстө тэнгэрээс хайрсан аршаан гэдэг шиг тэнгэрийн одоо 50 усан юм а гэж одоо бурханы сургаал гэдэг бол ийм гайхамшигтай зүйлээ гэж ингэж хэлж байна. Гэвч цагаар их зөвөн цогт манзачир ламбар тодруулан зохиосон гэж далайд 4 үед загсны зурсаар гаргахдах мэт энэ айлын шашин дугау уулзаад гомо мөрдхийн нэгэн орох вэ гэж ингээд хэдийгээр бурхан юм гайхамшигтай ном сургаалыг альцсан боловч цаг зөвөн болохын зарч. За цаг зөвөн болоод гэдэг маань л яг хүний сэтгэл өөрөө их бүлэн гардхаар цаг зөвөн болно гэж хэлж цаг өөрөө бодож байгаа зүйл бишээ. Хүний сэтгэл одоо дараачсан цаг зөвөтлөө гэж хэлдэг юмаа гэж. Ингэж хэлдэг. Тэгээ 500 цаг гэдэг болжээ. Гэхдээ тэр нь юу гэхээр голчлон болов тийм нөхцөл байдал бол их дорой болсон. Гол нь хүний сэтгэл дороочсон, нас дороочсон, нэмэн нэгма, цэ нэгма, дү нэгма, симжээ нэгма гэж бодгаал өөрөө дороочсон. Ийм таван зүйлийг бол хэлдэг. За ийм цаг үед бол манзуширийн ламбар тодруулан зохиосон гэж. Тэгээд тэр ном сургаал номыг бүдгэрээд хүлээж авах мэтгэн одоо бас цөөрөд ихтэйгээ зэрэг манзуширийн лам манзшир бурхан байр бол бас түүнийг бол улам илүү тодруулан зохиосон юм а гэж. За манзширийн хин одоо сургаал номууд тийм ээ. Гомлодын гэгэм, Пагтогмдын гэгэм, Майзер манзширийн хоёр болвол хин одоо сургаал ном гэдэг бол гомлодын гэгэм, Пагтогмдын гэгэнэ дамжаад ингээд хүмүүний номын оронд буусан. За эдгэрийг бол бас хэлж байна. На 79 дөрвөн үед загсны дөрвөр гаргадах мэт энэ айлын шашин дугау уулзаад гомо мөрдхийн орох вэ гэж. Тэгээ зэрэг за энэ вэд гэдэг эргэжид гэж нэг хэлдэг юм. Вэдийн одоо сургаал гэдэг бол бурхан багшийн сургаалаас өмнө байсан одоо том сургаал шиг байгаа юм. Тэгэд энэ вэдэс бол бас зарим зүйлс энэ бурхан ном дотор бурханы номын сургаалыг үсгэд бас зарим нь бол бас суур энэ төр болж байсан. Гэт одоо энэ бурхан багшийн тухай кино дандар гараад байгаа шүү дээ. Голдуу тэр Швара тэнгэр, Махшвара тэнгэртэй мөргөө тэр вэдийн одоо том бирамнууд энэ төр ерөөхдөө гол тэр дайны урлаг хүмүүний урлаг за тэдэ хайр сэтгэлийн тухай зааж явах шиг тийм ээ ер нь бол хүний сэтгэлийн тухай ертөнцийн тухай энэ төр сургаалуудыг тэр бирам багш нар нь бол зааж өгч штэ хүн шиг говандина багшаа гэж гараад идэх бурхан багшийн одоо багш байж байгаа тэг сүүл тэр бурхан багшийг бол даянч болгох замд нэг оруулчлаа гэж одоо тэр бол явуулж байна шүү дээ. За ингээд ийм зүйлүүд гардаг аа. За 79 дөрвөн үед гэж. Тэгэхээр энэ яхуугаар ер нь бол Вишну тэнгэр бол загсны дүрсэнд хувлаад тэгээд 79 дөрвөн одоо веди гаргасан гэдэг ийм яриа үү. Тэгээд дөрвөн вед гэдэг нь юм хөө дөрвөн том одоо нэг мэдлэг айс авыг л одоо хэлж байгаа мэт байгаа юм л да. Жишээлх юм бол яруу найраг бол нэг дөрвөн вэдийн нэг нь яруу найраг одоо уран зохиол хэл шинжлэл тийм ийм том одоо гайхамшигтай мэдлэг орны оюуныг бол нэг вэдийн сургаал юм а гэдэг. Энэ үүдээ өөрөө гаргасан содрууд гэж яриад байдаг юм л да. Тэр эндхийн эртний эндхийн одоо философ дотор бол бидний ном үзэж явахд бол энийг бол ингээд зааддаг. Тэгэд энэ магад өгүүлэхүү гэж за альва юмсыг бол одоо учир утгын машин нарийн таньж одоо зөв зааж сургахдаг өгүүлэх ярихын одоо хэлэг тийхэн тухай ийм нэг том ведийн том сусч аж тэр байдаг. За тахил өглөг гэж за альва зүйлсийг тахих өглөг өгөх зэргүүдний одоо шалтгааны гэдгээрийн одоо тус эрдмийн гаргасан одоо маш том ведийн шаштар байдаг гэж эргэжжи гэж хэлдэг тэр байх нь. Төрийн сахуу. За төрийн ёсны бас том сургаал байдаг. За энэ дөрвийг бол тэр загсд Вишну тэнгэр загсны дүрээр ороод тэгээд том далаа дотроос бол энэ дөрвөн вэдийг бол гаргаж ирсэн юм а гэж ингэж яриа байдаг ахна да. Тэгэхээр юу гэхээр ер нь бол Вишну тэнгэр л одоо айлдсан тэр одоо энэ том ёс мэдлэг ухаан юм. Тэгээд энэний үлгэрлэлсэн нь бол тэр загсны дүрээр ороод гаргасан гэдэг үүнтэй адилхан гэж хэлж байгаа юм да. Тэгэхээр энэ юу гэдэг юм хэвтэйгээ зэрэг нэг талаар бид нар энэ дөрвөн вэд энтэн талаар ойлголтыг нөгөө талаар бурхан багшийн сургаал гэдэг бол гурван хөрдний номыг бол дагаад бий болсон. Тэр тодорхой дөрвөн одоо тогтсон таалал байдаг аа гэж түүнийг бас энэ адилхан шашин дагуулдаг дөрвөн тогтсон таалал
дөрвөн том философийн одоо урсгал байдаг гэдгийг л хэлж байна л да. Ер нь бол додева живрэгмарава семзамба танжирва гэж энэ дөрвөн зүйлийг ярьдгийн. Тэгээд судра аймагтан ялгамжаатан тэгээд гэдэг хоёр байна. Тэгээд читаматра буюу сэтгэлдүүдний тэн тэгээд танжирва танжирва гэдэг умаран жид ума танжирва гэдэг ингээд энэ философийн дөрвөн одоо урсгалын талаарч гэсэн бид гардаг юм л да. Лигур намбар чожийн хурл 10 дугаар дээр гэж за тэр хурл дамбууда ДНЖ барны живрэг марааны гарсан гэдэг. Дэдэвад живрэг мараа бол хурл дамбыг бол жис орнод гарсан юм. За тэгээд хоёр дахь хурдны одоо энэ бол бидний одоо энэ дүмта үзэгтэйгээ зэрэг бол одоо чэжлүүлт юм л да. Юу вэ? Тэгур намбар чожийн хурл 10 дугаар дээр ДНЖ жимраны жис хурл дамбы жис барны одоо жимраны за ингээд би ч гэсэн одоо энэ уншаад жижилцэг байсан намаа бол мартцсан байна уу.